Эрхэм үзэгчдийнхээ нарийн амгалан айлтгая. Амралтын өдрүүдэд айдахтаа сайхан өнгөрүүлж байна уу? Сайн санаа нэвтрүүлэгт цаг гарган телевизийн өмнө суугаа үзэгч та бүхэнд баярлалаа. За өнөөдөр нэвтрүүлгийнхаа хойморт өрсөн хүндтэй зочноо танилцуулъя. Монгол Улсын Гавьяат Эмч, амгаан ухааны доктор, профессор Л.ЖАМБАЛЖАВ. За сайхан зогсож байна уу та? Сайхан зогсож байна. Энэ бодвол энэ сайхан зам болох байхаа. Нарлаг. Хүний сэтгэл чинийсэн монголчууд ээвээ нэгдсэн их сайхан зам болно гэж бодож байна. За эмч хүнтэй тэгээ энэ салбарт амьдралынхаа одоо бүх цаг хугацааг зориулсан хүнтэй ярилцж байгаагийнх яг одоо нийгэмд бол анхаарал татж байгаа нэг сэдвээр ярих нь аргагүй л байна л да. Яг одоо төв талбайд эрүүл мэндийн салбарынхан манлайлаад ер нь нийгмийн нэлээд олон салбарууд дэмжиж оролцож байгаа шиг байна. Та энд бол мэдээж анхааралтай хандж байгаа. Ямар байр суурьтай байна? Ер нь миний амьдралын хувьд бол үндсэндээ хоёр нийгэм дамжиж амьдарсан хүн болж байна л да. Одоо эрүүл мэндийн салбарын ахмад эмч нарын нэг социализмын үед бол төрж өсөөд, социализмын үед сургууль төгсөөд, орон нутагт тэр үеийн арга барил, нийгмийн зохицолгооны дунд ажиллаж амьдарч ирсэн. Тэр үеийн амьдрал нөхцөл бол өөр байсан. Гэхдээ Монгол Улсын ангаах ухаан бол энэ хоёр нийгэм альдч гисэн хөгжсөөр л ирсэн, хөгжиж байна цаашдаа. Гэлэхдээ хүмүүсийн амьдралын ах уй, хэрэгцээ, шаардлага, эрүүл мэндийн салбарын үндсэн зорилго үйл ажиллагаа бол яг л адилхан л явж байгаа, хөгжиж байгаа. Гэхдээ хамгийн гол хүмүүсийн ажиллах гол нөхцөл бол ах уй нөхцөл. Амьдралын ах уй нөхцөл, ажил хөдөлмөрийн ах уй нөхцөл, багаж хэрэгсэл, тоноглол, ажлын байрын одоо байдал бүх юм шалтгаална шүү дээ. Энээс л үр дүн гарна. Тэгээ өнөөдрийн болж байгаа үйл явдлууд бол зах зээлийн нийгэмд байдаг л ийм үзэгдэл. Гэлэхдээ хүмүүс бол өөрийнхөө ах уй амьдрал, ажил байдлын төлөө цаашдаа хувийн зүрх амьдралаа сайжруулах төлөө биш, салбарынхаа ажлын одоо доктортой байр суурь, ажлын байрны төлөө, амьдралаа сайжруулахын төлөө, амьдрал сайжирна гэж нь ажлын үр дүн сайжирна. Энэний төлөө хийж байгаа тэмцэл гэж ойлгож байгаа. Тэгээ ер нь бол сувилагч нарын одоо амьдрал ах уйг дэвшлүүлэхээр тэд нар амьдрал цалин хүрэхгүй байна гэдэг бол үнэндээ бол би бол энэ салбарт 40 гаруй жил зүтгэсний хувьд бол мэднэ. Үнэхээр хамгийн хүнд ажилтаа улсууд шүү дээ. Өнөөдөр мэслийн эмч сайн жамбалжуу эмч одоо сайн мундаг эмч гээл ингээл яриад байгаа боловч үндсэндээ бидний хийсэн ажлын үр дүн бол түүний бараг 60-70% нь сувилагчтай холбоотой. Өөрөөр бид хагалчлаа, эмчилгээ хийлээ, явлаа. Тэрний дараагаар бол гол эмчилгээ үйлчлэгийг чин хариуцсан. Өнөө өвчтөд чинь төлөө нойроод тоглолцож байгаа тэнхрүүлэх бүх юм чинь сувилагчтай хийж байгаа шүү дээ. Хамаг хүн дэжний хийж байгаа. Гэтэл тэднийг маань алдаршуулж байгаа юм ямар байгаа вэ? Амьдралын цалин хүнтэй л адилхан амьдарч байгаа юм чинь бас хэцүү шүү дээ. Тийм учраас төр засаг бол энийг анхаарч үзэж сувилагч нарынхаа эмнэлгийнхаа ажилчдын цалин мөнгийг нэмэгдүүлэх, амьдралын сайжруулахаар сайжруулах байхаа гэж одоо итгэж байна. Энд бол арга хэмжээ авах байх. Та эрүүл мэндийн салбарын сайдад нэр дэвшиж явсан хүн. Тэгэхээр мэдээж энэ албанд нэр дэвшиж гин гэдэг бол энэ салбарынхаа хөгжлийг бол томоор харж байсан л гэсэн үг байгаа. Одоо ч мэдээж харж байгаа. Эрүүл мэндийн салбарын төсвийг бол гар хүрдэггүй дархлагдсан салбар гэж миний хувьд бол анзаараад байдаг юм л да. Тий. Одоо улс орны эдийн засаг хүндрэлтэй байна. Бүсээ чангалын хасээ таны гэж ярьж байхад эрүүл мэндийн салбарт бол яагаад ч хүрдэггүй тийм зүйл анзаарагддаг. Гэтэл яагаад юм хүрэлцэхгүй байна? Энэ чухам юундаа байдаг юм бол? Монгол Улсын энэ төр засгаас бол энэ бүхэл үеийн турш эрүүл мэндийн салбарт анхаарч ирсэн. Гэлэхдээ энэ гаргаж байгаа хөрөнгө мөнгө төсөв нь бол бодит байдал ард түмний төлөв хэмнэл хангалттай байгаа, өрөхгүй байгаа. Өөрөөр хэлбэл дотоодын нийт бүтээгдүүний бол одоо хөгжилтөөр 7-оос 8% нь бол одоо эрүүл мэндийн салбарт яаж явах. Манайх бол 3.1 хэд, заримдаа 2.5. Одоо бол 2-3 хүрэхгүй шгүй байна гэж ярьж байна. Энэ бол үнэхээр хангалттай биш л дээ. Тийм учраас хэдийгээр ямар засгийн газар хасад танаагүй. Гэхдээ энэ үнэхээр хүрэлцэхгүй л байгаа юм байхгүй юу? За зүгээр эрүүл мэндийн салбарт өөрт нь бол өөрчлөлт хийх шаардлага үнэхээр байгаа. Эрүүл мэндийн одоо салбарын зарцуулж байгаа мөнгөө одоо зарцуулах, хааш нь юунд зарцуулах вэ? Нийтэд нь талбарт цацаад байх юм уу? Тодорхой хэмжээнд дээр төсөл хөтөлбөр дээр анхаарал авч ингэж хөгжүүлэх юм уу? Өөрөөр хэлбэл эрүүл мэндийн өөрийн одоо зарцуулалтыг анхаарах зүйл бас байгаа юм аа. Тийм учраас л олон жилийн турш тогтолцооны өөрчлөлт хийх хэрэгтэй гэж яриад байгаа. Би одоо яг хувь иргэнийхээ хувьд одоо эмнэлгийн үйлчилгээ авдаг талаас асууя л да. Одоо олон ч хүн яг надтай санал нийлэх байх гэж бодож байна.
эрүүл мэндийн одоо систем маань өөрөө ингээд шатлалаар явдаг. Одоо өрхийн эмнэлэг тий. За өрхийн эмнэлгээс давсан эмчилгээ шаардлагатай бол дунд шатлалын эмнэлэг тэгээд одоо нарийн мэрэгжлийн нэгдсэн эмнэлгүүд рүү ингэж явж байгаа. Тэр нь өөрөө тогтолцоо гэдэг нөгөө санхүүжилтийг л хуваарлах талдаа л анхаарал өгдөг юм шиг анзаардаг байхгүй. Өрхийн эмнэлэгтээ очиод үйлчилгээ авах, дунд шатлалд очиод үйлчилгээ авах ш. Мэрэгжлийн хувьд зарим шаардлага хангахгүй хүн суртал байгаа учраас хувийн эмнэлэг нь илүү амар хялбар юм шиг хэрэглэгчтэй санагдаад байдаг байхгүй. За хүнд суртал гэдэг хаана болдгоо юм бол хүнд суртал хариуцлага гэдэг юм бол яригддаг л да. Яригдах ч ёстой зүйл. Ямар ч нийгмийн үед хамгийн хөгжтэй нийгмийн үед ч гэсэн хүнд суртал хариуцлагын тухай ярьж л байдаг. Гэхдээ энээс илүү хамгийн гол нь юу байна вэ гэвэл эмнэлгийн тусламжийг зохион байгуулж байгаа аль ч орны хувьд бол анхны тусламжийг их сайн байх нь зүйн хэрэг байгаа. Хэдий ч нэ хүн өвдөд одоо ирлээ гэхэд анхны тусламжийг хэдий ч нэ сайн үзүүлнэ үү дараагийн шатны одоо эмчилгээ үйлчлэгээ бол явуулахад хялбар болно, хөрөнгө бага зарцуулна. Гэтэл анхны тусламжийг буруу үзүүлснээс эсвэл хүн өвчин хүндрүүлснээс болж асар их эмчилгээний зардлууд гардаг байхгүй юу? Тийм ч учраас бол хүнийг өвдсөн хойно биш өвдөхөөс өмнө эрүүл одоо сарвал байхад нь анхаарах зүйтэй гэж үзэж байгаа. Энэний гол тэмцэл явуулдаг зохион байгуулдаг нийгмийн эрүүл мэнд гэсэн салбар байдаг байхгүй юу? Энийг бид олон жилийн турш ярьж байна. Яриалаа, хийгээл. Гэхдээ энэ бол хэдийгээр тодорхой хэмжээгээр үр дүн гарч байгаа боловч төгс үр дүн төрөхгүй л байгаа. Энэ бол бүхэл хүний нийгмийн хөгжлийн үед бол яригдах зүйл байх гэж бодож байгаа. Өнөөгийн үед бол өрхийн эмнэлгийн систем нэр нь өөрчлөгдөд барууны маягаар одоо өрхийн family доктор гэдэг ингээд яваад байгаа нь бол бас л үндсэндээ энэ лүү чиглэж байгаа асуудал. Гэхдээ өрхийн эмнэлгийн туслын зөвлөхөд тэдгээр хүмүүст бол эмчилгээ үйлчлэгэнд холбогдох баг чигсээр нь хангаж өгөх адгийн наацх нь унааванштай байх тий явган нохой тоогдаад явж гэнэ үү хэцүү шттэ энэ чинь. Дээр нь одоо тодорхой хэмжээний эрх мэдэл байх хэрэгтэй, эм бичиж өгөөд нөгөө эм нь бол одоо бас хүрэлцээтэй байх хэрэгтэй. Тэгхгүйгээр л өрхийн эмнэлэг дээр хамаг юм дутмаг анхны тусламж үзүүлж чадахгүй байх юм бол хүн дээр л болж байгаа. Тийм учраас л одоо миний хувьд бас хүмүүс ярьдаг энэ жамбалжав улс төр хөөгөөл одоо гээл би улс төр хөөсөн бол байхгүй. Харин гэхдээ нийгмийн сайн сайхны төлөө хүн ардынхаа төлөө шудраг байдлын төлөө гэж ярьж хэлж ийсэн. Тийм ч улс төрийн хүчнүүдийн зарим хүчнийг дэмжиж хүмүүсийг шүүмжилж гүйжсэн би. Энэ юундаа байна вэ би хүн ардынхаа нийгмийн сайн сайхны төлөө. Өөрөөр хэлбэл эмч хүн үзчихээд тэгээд нэг эм биччихөөд тэрийг эмээ авна уу байна уу гэдэг нь тэг архиж болохгүй зү чинь. Хамгийн гол нь нөгөө хүн маань бас боломжтой байх хэрэгтэй байхгүй. Эм бичээд гэлээ эм нь үнэтэй шүү дээ. Одоо эм бол үнэтэй шүү дээ. Ялангуяа эм бол бүр хэдхэн үе үеэрээ байна. Хамгийн сүүлийн үеийнх нь 5 дугаар 6 дугаар үе ч гэх юм уу. Гэтэл нэлээд дээр үе эмнүүд нь хямд байна. Хамгийн сүүлийнх нь үнэтэй байна. Үнэтэй эмийг авч чадахгүй. Ингээд эм авахгүй болохоор яах вэ? Өвчнөө идгээхгүй. Гэртээ очинд хоол байхгүй. Гэртээ очинд төлөө байхгүй. Орон байр нь хүйтэн ийм байгаа нөхцөлд одоо анхны тусламж, эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ явуулах хэцүү. Тийм учраас эмч хүн бол зөвхөн нийгмийн сайн сайхны төлөө үздэг нийгмийн зүтгэлтэн талаасаа байх хэрэгтэй. Тийм ч учраас эмч хүн болгон иргэдийн эрүүл мэндийн боловсролыг сайжруулахын төлөө хүн болгонд одоо оролцоон тэр байдаг байхгүй. Энийг бол улс төр гэж болохгүй. За би яг нэг асуулт маань таны хариултаа сая гараад ирлээ. Их сайн эмчийг дарга болгоход хүмүүсийг харамсдаг л да. Одоо яг жирийн иргэд бол яагаад тэгэхээр жишээл за тарих мэдрэлийн хайрууллаа. За зүрхний бундан одоо бөөр мэс заслын гээл жамбалжав гээл ингээд яхад энэ хүмүүсийг одоо яг та хэллээ шүү дээ. Жамбалжавныг улс төр хөгөө явчлаа гэд хүмүүс тэгж хараад идгээ ууланд бас дуурах хэвээр юм дээрээ дуурж исэн. Та яг хамгийн сүүлд юу нь яг эмчийнхаа хувьар мэсцлийн ширээний ард тэр нь хизээ зөкссөн бай. Холдчиход тий? Тийм л дээ. Ер нь хүний мэрэгжил бол өөрийн мэрэгжил. Хүн мэрэгжлээ сонгохдоо бол өөрийнхөө сонирхлоор энэнийг дурлж ээж сонирхож авна шүү дээ. Дурлсан, сонирхсан мэрэгжлээр ажиллаж байгаа хүн бол хизээч тэр сонирхлоосоо одоо буцахгүй шүү дээ. Өөрөөр хэлбэл энэ бол миний хобби гэж ярьдаг. Тэр бол хинч боллоо, юу ч боллоо гэсэн юм байгаа. Зүгээр ер нь нэг талаас наваад үзэх юм бол тэр мэслийн эмч бол ерөөсөө л өвчтөн үзэл хагалгааны ширээний хажуу зогсоол байнгын ингээл байж байвал одоо болно. Энэ бол бас л нэг талаасаа зөв асуудал да. Гэхдээ мэс заслын эмч хүн гэдэг ялангуяа манай мэрэгжлийн мэслийн бол залуу хүний эрч хүчтэй үеийн хийх ажил штэ. 50 жир гарчаад л өдөр шингөө хагалгаан зогсоод байна гэдэг бол яг уу
бас тэр хүнд бас нэг дурчлага явна. Гэхдээ залуу хүний зүрх зэрэг, залуу хүний хурдан хөдөлгөөн, сэтгхүй ингэж ийм учраас би мэслийн эмчнийг дөнгөж сургууль төгсөнгүүд оюутан байхаасаа эхэлж ялзуулаад дээр гэж үздэг. Мэдээж энэ олон жилийн туршлаганд юу дутагдав, яаж одоо эмчилгээ явуулах сайн байна уу гэдэг чинь эмнэлгийн тусламжийг зохион байгуулахаас их чухал байдаг байхгүй. Зохион байгуулалт нь чухал байдаг байхгүй. Зөвхөн хагалгаа хийчихэл, огтлжол, ойчхол тэгэл ингэчээд эмнэлгийн тусламж сайн болчлоо гэвэл бас өрөөсгөл. Тийм учраас зохион байгуулалтанд байдаг байхгүй. Тийм учраас эмнэлгийн дарга удирдлага гэдэг чинь зөвхөн нэг дарга л биш байхгүй юу? Цүнх барьсан гар ис зурдаг хүн биш. Энэ чинь зохион байгуулж юм байхгүй. Тийм учраас дарга гэдэг нэг өөр нэг хувь зүйтэй хүн дарга л хийгээ явж идэг. Эмч гэдэг нь эмчийн хийж идэг гэж. Тийм учраас манай салбарын олон эмч эрдэмтэн бол тодорхой үедээ хагалгаа хийгээд эмчилгээ хийгээд тэгээд зохион байгуулалтын ажил сайт дарга нар хийж исэн явдал бий. Болгоомжтой асуудал юу байгаа нь тэрийг шийдэх нь юу аа гэдгийг өөрөн ажлаа үндсэн ажлаа мэддэг учраас. Тийм ч учраас наадахын чинь бас нэг нөгөө тал нь бол мэрэгжлийн эмч одоо бас эмнэлгийн удирдаас дарга сайд гэж. Гэхдээ өнөөгийн сайд сүүлийн үед болсон сайдуудыг мэрэгжлийн биш байлаа гэж шүмжилж байгаа юм биш. Гэхдээ ер нь улс төрийн албан тушаалаараа бол ерөнхийд нь бол удирдах явахд болохгүй юм байхгүй л дээ. Манай ламба сайд бол сайн ажиллаж исэн. Гэхдээ тэр хүн бол салбарыг бол мэрэгжлийн биш, чагнуур зүгээгүй, өвчтөнтэй хоноогүй хүн. Гэхдээ энэ дутагдлыг хэн оруулж өгөх гэвэл засч өгвөл түүний хажууд тойрон хүрээлж байгаа зөвлөхүүд, газрын дарга мэрэгжлийн аппаратууд ажиллаж явах хэрэгтэй байхгүй. Энд л би дутагдж байгаа зүйл нь юу байна вэ гэвэл харин мэрэгжлийн хүмүүсүүдийг бүрэн ашиглахгүйгээр тэгэл нэг одоо томилгоогоор нэг намын харьяалаар ч юм уу, нэг танилаар ч юм уу, нэг говьраар ч юм уу албан тушаалгуулахгүйгээр авчиад тавьдаг нь эдгээр нь ажил хийж байгаа гологдож байгаа нийтийн дунд. Ялангуяа мэрэгжлийн салбар бол одоо мэрэгжлийн л байх хэрэгтэй шүү дээ. Аппарат нь би тэр утгаар хийж байгаа шүү. Та тэгвэл хамгийн анхны хагалгаагаа сандаг уу? Байлгүй яг би ерөөсөө залуу байхдаа бол би ер нь хэн болдгийм бэлээ. 66 7-ны үед телевиз ашиглалтанд орж ирсэн зурагт. Их гоё юм бачган зураг тараадаа гэж үз. Тэгэд манай архангай 10 жил зураг тараадын инженерийн хуваар хэлсэн. Москвад. Тэгээ би энд явна гэд ингээд хариухгүй. Яг л би 10 дугаар ангид сурлах сайтай хуваар авахд 1 2 дээр л авч байгаа хүн байна. Өөрөө сонгодог. Сонгодох гэх нь надад л би сонгож аваад яах. Тэгээ миний ээж аав хоёр маань бол хөдөө төрж өссөн малчин улсууд олон хүүхдтөр үүсэн. Одоо бол ээж аав хоёр минь бурхны оронд явсал та. Гэхдээ 6 хүүхэд 3 эрэгтэй 3 эмэгтэй ингэж биднийг үлдээсэн. Түүнээс өмнө намайг гарахаас өмнө 2 3 эндсэн надаас хойш бас эндижсэн хөдөө тэгэл багдаа өвдөл нас орчихдаг юм л байсан. Ээж минь бол миний хүү эмч болоорой эмч сайхан гэж хэлдэг байсан. Тэгээд намайг тэр хуваар сонгосон чинь аав ээж хоёр сургуулийн захиргаан дээр очиод би хүүгээ эмч болгоно эмчийн төрсөн. Тэгээд би анагаахын сургуульд орсон байхгүй юу. Тэгээд 1-р эмнэлэг дээр очисон чинь хагалгаа хийж хараад 3-р эмнэлэг дээр мухралгын хагалгаа харах гээд орсон. Мухралгаа хийж байгаа 10 та 20 минутаас мундаг эмч. Би харсан дотор муухай оргиол ямар аймаар юм бэ цусяал огтлоо л гэж. Тэгээд гарч амьсгаа авчихал агаар өмсчаад буцаж масктай орж хараад анх тэгж мухралгын хагалгаа харж ийсэн. Тэр үед хагалгааны эмчээр дондоо гэж мэдрэлийн эмчнэрч мундаг. Одоо миний багш нар одоо академи шагдарсрам Монгол Улсад зүрхний хагалгааг үндэслэсэн академич Хөдмөрийн Баатар хайруул багш тархины эмслийг яасан хайруул өгшийн тэнхимд ажиллаж дэргэжсэн дондоо эмч оюун эмч энэ төр гэдээ байсан. Тэр хүн хагалгаа хийж яхад би орж харж ирсэн шүү дээ. Тэгээ 1-р эмнэлэг дээр би долгор өгш гоош өгшөрийн тэнхимдэр орой 3-р хөсөлт эмнэлэг дээр хонж ихсэн юм бүр. Хоноод мухралгаатай өвчтөн яаралтай ирвэл загч ягаал гүйжч харна. Тэгээ 3-р хөсөлт 4-р орохын намар 10 сард байсан чинь манай гоош өгш хэлсэн. Чи нэг хагалгаанд ор гин. Би дагаад оргиж яахгүй юу? Тэгээ анхудаа доод курсын манай 4-р курс орсны намар нь 3-р курсын оюутанд мухралгын хагалгаа хийж байгаа юм байхгүй юу? Оюутандаа хийсэн байхгүй юу? Тэгээ би анагаах ухааны дээд сургууль төгсөхдөө 135 6 хагалгаанд орсон. Тэрний 70 орчимд нь би дааж хийсэн байгаа. Тэгээд мухралгаа тэгээд над толдож байгаа мухралгаа хэлбэр нь ивэрхий тэгээд шамбарм өөхөн хавдар мавдар тэгээд шарх марх хоёх иймэрхүү хагалгаануудыг хийж лсэн хүн байгаа шүү дээ. Яагаад мэсцлийн эмчнэр ер нь ирчүүд байдгийг? Дийлэнх эмэгтэйс мэсцэлч байдаг л ахал та. Ердгэл дөө ер нь мэсцлийн эмчийг бол одоо
шонхрын зоригтой бүрэгдийн хурц хараатай л гэж ингэж биднийг чинь их сайхан гэж ард түмэн хэлдэг. Та нарт зоригтой мундаг. За нэг үеийнхтэй мөслийн эмчнэр чинь зориг орохын тулд 100 тачаад ордог юм гэлээ гэж. Тийм бол байхгүй. Тэр бол зүгээр л одоо яриа тийм байхгүй. Хизээч бид нар бол 100 татаж элдв янзын эмээр бол зориг орж байгаа. Угаасаа мессаслаг гэдэг чинь одоо чи хагалахын тулд энэ битүү хэвлийн цаана эхомихоо гэж байхгүй байхад бид нар ямар өвчин байгааг хэвлийн хөндийн цаана байгааг өвчин мухралгааны өвдсөн байна, цөс нь хагарсан байна, одоодон цоорсон байна гэдгийг чинь бид мэдчихэд орж байгаа шүү дээ. Тэрэнд ороод орохдоо бас буруу байж болнод. Тэгэхээр хүнд бас зориг хэрэгтэй байхгүй юу? Мөн үү? Тэгэхээр эмэгтэйчүүдийг бас зориггүй гэдэг зүйтэй биш. Тэгээд энэ мэслийн хөдөлмөр хүнд хөдөлмөр. Үнэхээр хүнд хөдөлмөр. Би 2 охинтой, 1 хүүтэй. 2 охин маань хоёулаа эмнэлгийн сургууль төгссөн. Том маань бол одоо сая Японы Киотогийн их сургуульд 5 жил сууж сахар дотоод шүүрлийн чиглэлээр генетикийн өөрчлөлтөд ямар байдгийг талаар нь одоо докторийн зэрэг хамгаалсан. Одоо тэгээ энэ жил хамгаалаад Токиогийн их сургуульд багшаар өргөдөлцөхөөр ажиллаж байсан. Эмч. Баг нь бол мөн бас Монголд ангаах төгссөн бас ангаахын дээдэд магистр хамгаалсан бас эрүүл мэндийн чиглэлд ажиллаж байгаа. Өөрөө их тийм хатуугаар нь туулцсан аав ээж нар хүүхдэд дагуулдаг юм да. Би харин тэгээд энэ хүндүүдээр бүхэл амьдралынхаа өдөр чинь хоногийн амьдралын 3/2-ыг би масктай хорвоогоос таслагдсан байж тээ. Тийм үү? 3/1 нь шөнө унтна гэж бодоход би тэгээд үлдсэн цаг нь 5 цагаас 10 цаг хүртэл тэгээ хагас сар хүртэл өвчтний хөндлөл гүйж чинь болтын солино гэж гүйж ирнэ. Тэгээ энэ хүнд хөдөлмөрт эмхтэй хүн бас хэцүү юм гэж одоо нэг талаасаа хайрлна гэх юм уу да. Бити энэ замаар яваарай л гэсэн. Гэхдээ эмнэлэг эмч болгосон л да бусдаар туслаг. Гэхдээ надтай ажилласан эмч нар дотор бол эмхтэй мэсчд бий л дээ. Манай Бадамсар эмч гэж одоо цэргийн госпиталд өөрний мэслэр ажилласан. Бид хоёр бол хамтарч мундаг ажиллаж байсан. Монгол Улсын Гавьяат болсон. За тэгэл унтуулгын эмч, эрдэнэ эмч байна. Төрийн шагнал авсан 3 дугаар эмнэлэгт татсан эмхтэй эмч нар байна. 1-р эмнэлэгт одоо бас л эмнэлэг болгонд бол эмхтэй мэсчд байна шүү дээ. Одоо ингээл манай Нямсар эмчийн охин Нямбаяр гээл Намсар эмчийн охин Саран цэцэг энэ төр гээл одоо эмхтэй эмч би байхгүй гэж хэлээгүй шүү. Ер нь дийлэнх нь л ирчүүд байж юмаа л гэж асуулаа. Тий. Цэргийн салбарынхаа ярьдаг л да. Байлдагч болоод байлдагчийн халаасанд генералын мөрдөс байдгаа гэж ярьдаг. Тэгээ тэр нь бол тэр хүний одоо мөрөөдөл те одоо энэ амжилтыг л илэрхийлээд байна л да. Эмч нарт ер нь анх яг эмч болоод гарахад ер нь яг тэр шиг төлөөлж хэлэхээр тийм хилцэг байдаг уу? Би бол цэргийн эмчлэлдээ цэргийн мэсч амьдралынхаа ажилласан жилийнхээ 22 жил 6 сар 23 хоног тоолох юм бол би 25 жил алав хаагаад нас маань хэд ч хүрсэн байсан хамаа байхгүй цэргийн албаар чөлөөлөгдөх ёстой байсан л да. Тэгээ би 22 жил дуусаагүй байхдаа яг өөрчлөлт эрүүл мэндийн яамны газрын дараа шийдэж ирж ирсэн. Тэгээ цэргийн мэрэгжил сонирхох нь бол би ганц харьцажсэн орон зүйл толгойн алдартай мэсчд бол дандаа цэргийн мэсчд байсан. Дайны үеийн 4 жилийн турш дайны мэсэлд фронтер ажилласан. Алдартай мэс засалж Александр Вишневский гэж мундаг мэс засалж. Дневник хирургэ гэж мэсийн тэмдэглэгч том байсан. Фронтед анх удаа сайхан амарч яхад дайн эхлээд мэс засалж явсан. Цэргийн мэсэлд сонирхож болох юмсан гэж боддог байсан цэрэг. Тэгээ чи нас залуу байсан цэргийн албанд татагдсан. Тэгээ би чинь байлдагч зүүн баянгийн 1000 цэргийн карантин туулаад тэгээ дараа нь цэргийн гоосуудад мэслийн туслах хэмжээр томилгож ирсэн. Тэгээд би түүнээс цэргийн эмнэлэгт ажилласан. Тэгээ цэргийн мэсэлчийн нэг онцлог үүрэг нь байвал бүх хэрэгтэн таглаа хийн. Ерөнхий мэсэлч. Яагаад гэвэл цэргийн мэсэлч хүн бол ямар зориулттай гэвэл дайн байлдааны үед мэсэлч хийдэг гэсэн. Ямар ч үед. Өөрөөр хэлэх юм бол дайсны сум хүний биеийн хаагуранч өгж болно. Нэг өдөр буудагдсан тарихаар буудж болно, чэйжээр дайрна, хэвлийгээр буудагдана, хэвлийн эрхтний гэмтэн, мөчийг гэмтэн. Тийм учраас цэргийн мэсэлч бол бүх төрлийн бүх хэрэгтэн таглаа хийдэг чадвартай байх хэрэгтэй байдаг байхгүй. Тийм учраас би цэргийн мэсэлчээр ажиллаж байгаад Зөвлөлт толгойн Ленинград хотын цэргийн хүнлэгийн академийн докторантурд адъюнктур гэж байгаа. Тэрийг 4 жил сууж тэнд цэргийн хээрийн мэслийн тэнхим дээр бүх төрлийн хагалгаанд одоо ноцоод түүгээр нь докторийн зэрэг хамгаалсан. Энэний дараагаар хожим нь 1993-аас 96 оны хооронд Америкийн нэгдсэн улсын нисэх хүчний төв эмнэлэг Хорезм зэргийн академид дээд курс төгссөн. Асал цэргийн мэслээрээ ингэж бэлтгэсэн хүн л дээ.
гэдэг жаргал дуусан цайлган дэлхий амьдрын гимэн учрал хайрсан сайны хорвоо дэлхийгэн уршигэн үлэх эжин сэтгэлээ дуулахтан хүртэл догтлох зүрхий чагнаж суудаа энерги хайган эжи эмч хүн жаргалын Мислийн эмчгийн тэгвэл өвдсөн эрэгтэй нэг хүний биеийн огтлол аваа хайдаг. Тайраад аваа хайчихна. Тэгээд шархны идэгээд л гайгүй. Гэхдээ бурхан багш бидэнд бүтэн биел заяасан шүү дээ. Нэг ч илүү юм хаяагүй шүү дээ. Өгөөгүй шүү дээ. Тэгэхээр би энэ авагдсан эртний оронд эргэтэн суулгаж хийсэн гэж. Өөрөөр хэлбэл 1930 40 50 60 70 оноос чинь дэлхийн нийтийн хөгжилд бол эргэтэн шилжүүлэн суулгадаг мэсэл хөгжиж дээцэгтэй үржсэн. Монгол энд байхгүй. Тийм учраас би энийг хийхийнсэн гэж мэслийн эмч болсны мөрөөдөл энэ дундал байсан юм байгаа. Тэгээ дөнгөж сургууль төгсөж явахад одоо манай улсын мундаг дархлаа судлаач мөнгө төвшин гэж профессор бий. Бид хоёр сургууль төгсөөд хоёулаа гудамж алгах явахдаа хоёулаа эргэтийн шилжүүлэх хэвчлээ Монголд хийя. Чи дархлаа судлалын шинжилгээг нь хий. Би сайн мэслийн эмч цуглуулж хамтарч хий гэж ярьдаг байлаа шүү дээ. Сонирхол тэр хэдэн 1970 2-3 оны үеил болоо дөнгөж сургууль төгссөн хүүхдэл байсан үе байхгүй. Ориглон сэтгэлээр л явж байгаа шүү дээ. Тийм ч учраас Монголд эргэтийн шилжүүлэх мэслийн тухай асуудал бол миний хүсэл мөрөөж Америк сурж байхдаа л Америкийн цэргийн эмнэлэг миний сурч байсан сургуулийн баазд байсан ч тэрлүүл өөрөө гүйцэтгэг байлаа шүү дээ. Тэгэл хүн өөрөө очиод тэмүүлэл ингээл сонирхоод ихээр хүн бас дэмждэг юм байна лээ. Тэгээ тийм бас өнөөгийн залуу эмч нарыг бол та нар бол бидний халаа үе байна. Одоо та нар цааш нь бидний дутуу хүрээгүй хөгжүүлэх ёстой. Өөрсдөө санаачлал гаргаад хүн дээр очиод гуйгаад яриад идэвхтэй орцоод явах юм бол хүн дэмждэг юм аа гэж. Миний аав хэлдэг байсан. Миний хүү хүнд их сайхан ханджээ. Хэрвээ сайхан хандвал хүн амандаа байсан шардсыг буцаагаад өгдөг юм аа гэж. Тэгэхээр өдөөгийн ахмад настай хүмүүсд амандаа шардс бол үнэтэй зүйл тийм ээ. Шардсыг нэгэнд амандаа өнгөцсөн байгаа хүн цааш нь залгихгүй буцаагаад өгнө гэдэг чинь тэр хүний сэтгэлийг эзэмдэж чадсан байхгүй юу? Тийм л үнэтэй. Мэргэжлийн хувьд та тийм сайхан мөрөөдөлтэй байсан байна. Тэг мөрөөдлөө хэрэгжүүлсэн түүх нь юу юм ямар байна? Бөөр эргэтийн шилжүүлэн суулгах талаар Монголд эмч нар бас бодож ирсэн шүү. Миний багш Долгор багш одоо Энгмэнд байгаа Даваацран багш, Жигжицрэн багш хоёр Баточиргээ лавранттай нохой дээр бөөр шилжүүлэн суулгахаар хийж ирсэн. 1960 оны сүүлчээр юм уу да. Тэгээ тэр үед үнэхээр нөхцөл болцоо байхгүй учраас нэгдүгürt болоогүй, цаашаа хөгжөөгүй. Дараа нь бол ангаах ухааны хүрээлэнд төсөл гаргаад манай ахмад эмч, бөөрийн эмч, тэрвиш эмч, одоо судасны мэслийн эмч, Ж цог, тэгээ Ж цэцгээ баасанжуу гэх одоо клиник дээр 3 дугаар эмнэлэг дээр энэ хүмүүсүүд маань нийлээд анх одоо Японд 10 сарын курс төгсөж ирээд тэгээд бас энэ тэнд таруу байсан учраас бас болоогүй л. Тэгтээ цог эмч маань, цэцгээ эмч маань эдгээр маань бол хүний бөөрийг өөрөөс нь аваад өөрт нэргүү суулгах анхны хаалга хийсэн юм шүү. Энэ бол үнэхээр гайхамшиг. Тэгээд би энэ үед бол за Монголын мэсчд бол бөөр солих техникийн хувьд бол мэслийн хувьд чадвартай болжээ. Энийг би хийн гэж бодоод 1996 оны 7 дугаар сарын 7-8-ны үеэр байна уу? Тэр үед бөөрийн дутагдлалд ороод диализд орж чадахгүй болцсон А гэдэг өвчин говьтай юм гээд айлын 7-8 хүүхдийн баг нь байсан баха. Эрэгтэй 22 настай эрэгтэйд 26 настай эгч нь одоо бөөрөө өгөө гэд одоо сүүлчийн одоо боломжлдоо ямар ч гэсэн амьдралыг утасгах ер нь мэслийн эмч хүн бол чадвал хүний амьдралыг бүрэн аварч одоо эрүүл золцоо тавих эс чаддгүй магад амьдралыг тодорхой хэмжээнд устгах зорилго байдаг шүү дээ. Тэгээд энэ хүнд одоо арга байхгүй сүүлчийн орлого байна. Бид тухайн үеийн нөхцөл байдал, тухайн үеийн одоо хангалт эм тренингийн боломжн дээр хаглаа хийсэн. Эндээ бол надад бас баруун гарын туслахаар минь хамтарч явсан хамтран зүтгэгч маань бол одоо төрийн шиг л авсан одоо бөөр шилжүүлэх багийн зөвлөх эмч надтай хамтран зүтгэгч давааж үн ямсран эмч байж байна. Талигаач наран тоя байж байна. Бөөрийн одоо мэслийн эмч төрийн шиг л авсан хүмүүсүүд байна. Одоо ийм эмч нар за унтуулгын эмч нар одоо бас дэмжиж туслаад ингэж нэгдүгээр эмнэлэг дээр бид хамгийн анхны хаалга хийж ялаа.
Харамсалтай нь өвчтөн маш хүндэрсэн, зүрхний дутагдалд орцсон, цусны бүлгэлтийн систем өөрчлөлттэй. Тэгээ эм тариа дутмаг ийм нөхцөл байдал учраас суулгасан бор бол олон хоног ажиллаагүй л дээ. Гэхдээ ажилласан хэд хоногтой бол бөөрийн хордлогоос өвчтнийг одоо тодорхой хэмжээ аваад нас бол тодорхой хэмжээр уртсан. Гэхдээ бид төгс үр дүнд хүрээгүй ч гэлээ гэсэн одоо бөөрөө өгсөн донор маань одоо хэдэн жил вэ? 1996-аас 22 жил одоо инх тунх одоо бизнес хийгээд амьдраад явж байгаа. Одоо тийм байна. Тэр хүн бол хэдийгээр одоо бөөрөөгөө дүүгээ алдаж өрөөсөн бүргүүцсэн ч гэсэн Монгол улсын иргэн бол нэгнийхээ төлөө эрхтний тастаад өгөх ийм одоо сэтгэлтэй юм гэдгийг харуулсан донорын одоо удаан амьдарч байгаа донор байна шүү дээ. Энэний үндснээс манай иргэд бол одоо донороч өгч байгаа. Тийм би баярлж явдаг. Маш том зүйлийн хаалгыг татсан. Тий, хаалга татчихсан. Тэгээд 2006 онд миний үе бөөр шилжүүл энэс хойш бол нэг мэрэгжлийн төвтэй холбогдъё. Бусад эмчнэрийн сургыг дагуулж авъя. Тэр мэрэгжлийн төвийн тусламжийг авъя гэж бодож ийсэн. Тэгээд би эмчнэрээ Солонгос, Японд дагуулж явсан. Тэгээд тэр үед бол надад бас эрх мэдэл тодорхой хэмжээгээр бол ядаж нэг тасах хариуцдаг ч юм уу одоо юу ч байдгийн нэг эрх мэдэл хүнд бол юм хийхэд байдаг юм л да, хэрэгтэй байдаг. Тийм ч учраас би нэгдүгээр эмнэлгийн дарга байхдаа бөөрийн мэслийг ахиулахад бол диализийн төв аппарат бол олон болоход бол хийсэн. Би одоо нэгдүгээр эмнэлгийн эмчнэр миний ажлыг үлээд эмчнэр маань хэлдэг юм ба сүүлд нь хүний сайныг явснаас нь хойш айлын сайныг нүүснээс нь хойж байдаг юм ли хөөх юм уу жаа маань бас зүтгэдэг байж дээ гэд дурсж яах нэг дуулаад би баярлж суудаг нэр. Үндэ сайхан хамт олон байсан шүү. Тэр хамт олон маань одоо ч сайн ажиллаж байгаа. Тэгээ би 2006 онд хэдэн хувийн эмнэлэг байгуулсан байсан. Хувийн эмнэлгийн хэдэн залуучуудыг аваад өөрийнхөө охиныг аваад мөнгө байхгүй дадлах хийлгэх гадаад би энэ компаниуд дээр очиж гуйсан. Давитер компанийн нэрийг хэлээд яах вэ? Ер нь тэгээд арх тамхины бизнес хийж байгаа хүмүүсүүдийг буян их сайн үлдэж байгаарай л гэж би хэлмээр байдаг. Хажуугаар нь. Би тийм хүмүүсүүдээс ч гуйхад надад туслаагүй. Бид бол одоо певны үйлдвэр ашиглалтанд оруулах гээд завгүй байгаа гэж хэлээд явж. Харин тэгэхэд хэвлэл мэдээллийн хэрэгсээс талиагаач балдорж хятадаас зөвлөх хэмжээр үржилсэн. Тэднийг маань Улаанбаатар соёлдоо 7 хоног 5 хоног үнгүй байлгаж надад тусалж исэн юм шүү. Тэгээ би миний мө төрсөн дүү Англи яста одоо гадна боолын хөдөлмөр хийж хэдэн залуучууд гаднаас 5 төгтөө болж штт. Боолын хөдөлмөр хийж цуглуулсан нэг 10-аад мянган паундын би зээлж аваад тэгээд 5-6 залуучуудыг 2 сар Бээжинд дадлах хийлгэж байгаа. Дараа нь бүрдүүлэх гэдэг шүү та тий. Суралцаж нөгөө хэдийг ам сургаж. Тэгээд 2006 оны 3 дугаар сарын 4-нд хоёр ихэрд бөөр шилжүүлэн суулгах хагалгааг шаасны эмнэлэг 3 дугаар эмнэлэг дээр хийсэн. Тэгээ хүнд нөхцөж анхны юм хийгд чинь хэцүү, эмнэлгийн удирдлага зөвшөөрөхгүй байна. Хүн их шавна, хагасаа дээр хүнээс нууцаж, хагалгааны өрөөгийн чөлөөжөд хагасаа дээр бид хийж ялаа. Амжилттай болсон. Ихэр маань одоо сайхан амьдарч яваа. Бөөр бол маш сайн ажиллаж байгаа. Тэгжил замын зааж эхэлсэн. Тэгээ түүнээс хойш бол нэгдүгээр эмнэлгийн эмч нарыг миний багийн эмч нар, миний хамтран зүтгэгч нарыг би намайг гудамжинд гаргацсан үе байсан л да. Яач юм эдэхгүй тухайн үед тэгэл нөхцөл байдал нь тэрл байсан байлгүй. Тэгээ тэр хэдээс маань одоо Английн нэг эмч хүн бас нэг бизнесмен тэр мөнгө гаргаад хятад, Тайланд одоо сургаад нэг 2-3 сараар эдэн сараар ер нь 1000 сонсноос нэг удаа хар гэдэг чинь чухал байдаг шүү дээ. Тийм мөнгө гаргаж үзүүлж ирээд тэгээ тэр хүмүүсүүдийн багш нар нь бас хүрчээд нэгдүгээр эмнэлэг дээр анхны хагалгаа хийгч. Тэгээд намайг албан ёсных болж шүү дээ тийм. Үгүй яг хуу тэг төсөл хийгээд нэгдүгээр эмнэлэг өөрөө зохион байгуулж эмнэлэг зохион бол хийлгэж яахгүй юу? Эмнэлгийн дараагаар нь бас тэр үед хэн оюун цэцэг гэдэг бөөрийн эмч бас мэрэгжлийн эмч өөрөө бас халагдаж солигдож дарга хийж зовслол амтал да. Тэр маань дарга хийжээс харин тэр намайг гудамжинд явж байхад нөгөө анхных тохиол хийцсэн дуудаж тэр багт оруулаад тэгээд бид хамтраад ийж хийсэн. Анхны багаараа. Тэгээд үндсэндээ 8 дугаар 2006 оны 8 дугаар сард нэгдүгээр эмнэлгийн дэргэд бөөр шилжүүлэн суулгах үндэсний баг бүрдсэн байхгүй юу? Тэгээд 2 дугаар 8 сарын сүүлчээс эхлээд бид нар багаараа дан Монгол эмч нар маань орж эхэлсэн. Өнөөдрийн өдөр ихэд бид 158 хагалгаа бөөр шилжүүлэн суулгаа хийгээ байж байна. Энэ бол ёстой миний түр өөрөө хэлсэн миний мөрөөдөл, миний хүсэл энэ. Тийм учраас би хэлдэг байхгүй юу?
хүн мөрөөдөж байгаатай үзгэлэнтэй харагдана. Мөрөөдөлд авсан их гоё юу шүү дээ. Нээсэн баясан. Мөрөөдөл нь биелсэн тохиолдолд хүн бол хамгийн аз жаргалтай байдаг байхгүй юу? За, таны энэ аз жаргалтай мөчийг батлах нэгэн сайхан бичлэгийг хоёлаа үзэгчтэйгээ дэлгэцэнд хараад яриагаа өргөжлүүлээ тех үү? За, тэг хоёлаа тийшээ зогсож дээ. Энэ хүмүүс харуу бүрийд үүр цайхын өмнө ирсэн. Одоо гэгээ орлоо. Тэдний сэтгэлийн шуургыг юутай зүрхэлтэй билээ. Эсэн минь байх болов уу? Эсвэл яах вэ гэсэн хариу нэгсэн хоёрхан асуултанд тарих мэдрэл төвлөрч хүлээх, найдах, бас эмч нартай залбирах зөвүүрт бодол дарагдсан байгаа. Мис заслын өмнө ийм л байдаг. Мэдээ алдуулагч эмч өвчтнөө хэдийн нойрсууж хагалгаа эхлэхэд бэлэн боллоо. Тайван инх хамгаалан эхэлсэн нэгэн өдөр улс эх оронд маань ирэхэд клиникийн төв эмнэлгийн мэдсэлийн өрөөнд дэлхийн хэмжээний төвөгтэй мис ажилбар болох эргэтэн шилжүүлж хүний амь аврах мис засал эхэллээ. Ангаах ухааны ололт эрдэм чадлаар зэвсгэлсэн хамт олон болж гар сэтгэл нэгдсэн энэ эмч нар өвчтний ар гэрийнхний хувьд чухмал авралын бурхан. Төрсөн ахтаа эрүүл бөөрөө өгч амьдрал залгуулах буянтан төрсөн дүү Батбаяр нь урд өдөр нямсваран мисэлчтэй уулзлаа. Бүх бэлтгэл ёс журмаараа хангагдлаа. Ахынхаа амь аврах шийдвэрлэх мөч ойртсоор мис засал товлсон цагтаан эхэллээ. Баруун гар талын өрөөнд ахтаан эрүүл бөөрөх Батбаярын хаалга, нөгөө зүүн талын өрөөнд эрүүл бөөр нэмж суулгах талбай бэлтгэх ах Батболдын хаалга явагдаж байна. Хоёр багийг ахалж байгаа нь төрийн сойрхолд мис засалч хэмч нямсваран хашир туршлагатай Ахмад мис засалч ангаах ухааны доктор Төмөрбаатар мөн хүний гавьяат эмч мис засалч Жамбалжав. Ахтай бөөрөө өгсөн аавыгаа хараад охин нь их айд үгссэн үү, хүлээсэн үү, баярлсан үү, догдолсон сэтгэлээ барьж чадлагүй хөтлөө. Энэ гэр бүлийнхний хамгийн баяртай аз жаргалтай өдрүүд энэ байсан ч байж мэднэ. Гэвч юм бүгдийн хариуцлагатай нарийн нь бас ардаа бий. Тасгийн сувилагчдыг далд фронтын дайчид гэнэ. Мис засалд орсон ах トゥ хоёр одоо хэр удаж хөл дээрээ босох уу гэдгийг сувилагчиж хэлнэ. Асаргаа сувилгааны дараа суулгасан бөөр эзэн дэнгэжилсэж хэвийн амьдралд орох учиртай. Нэг бөөр амьдралын чанарыг бол тэр чигээр наваад явчихна. Бороотой тэнгэрээс гойдахда оддон газар нь зүудлэх шиг босоо заяар өөрийгөө бүсэлсээ дэлтэй химрэн биш гэж юу эрхэн бичээ тахилтай уулын араас чулуугийн гүйж хондох шиг Монголын ангаах ухааны орчин цагийн ололт амжилтыг гардан бүтээгчдэг үл юм. Мэдээ цаана нь бас олон арван бахархмаар сайхан мис засалчид бий. Тархины хайрууллаа, зүрхний баасанжуу, дурангийн намсраа, элэгний шагдар сүрэн, нүдний баасанхүү санжаагээ тоолбол Монголын бахархал олондоо олон. Та бүхний нүр их хөдөлмөр олон цагийн одоо амжилттай болсон хаалганаас ердөө 3 минутанд л үзэгчтэй хураангуулж бэлтгэлээ. Тэгээд ах トゥ хоёр Батбаяр Батуулд хоёрын амжилттай болсон хаалгааны энэ баримтат кино үзээд би тийм юуросын мэдрэмж авсан. Монголчуудын бие биенээ гайхамшигтай сэтгэл, эмч нарын ур чадвар гэд. Мис заслын эмч нарын хөдөлмөр гэдэг бол
ганц хүний хөдөлмөр биш байдаг. Хамт олноороо хийдэг. Би түрүү хэлсэн тэ. Ялангуяа энэ сувилагч нар байж байна. Хамтарч ажиллаж байгаа багаараа хийдэг хөдөлмөр байдаг. Зөвхөн бөөр шилжүүлэн суулгахад бараг 20 гаруй хүн орж штэ. Хоёр зэрэг явж байгаа үед бол тэгээд ун туулгын эмч нар за ялангуяа энэ эртний шилжүүлэх мессасалд бол одоо тохироог нь хийдэг дархлаа судлаач эмч нар байж байна. Лабораторийн эмч нар байж байна. Бүх хүний хамтын хөдөлмөр байдаг байхгүй юу? Өшөө залуучууд одоо төрж гарч ирсэн. Гэхдээ төрж гарч ирэх үед залуу үедээ хийн штэ. Сургана штэ тий. Одоо манай залуучууд бол бие даагаад эртний шилжүүлэн суулгах тухайлбал бөөр шилжүүлэн суулгах хагалгааг бол манай залуучууд судсын залгах, бөөр авах хагалгаануудыг одоо арамгай хийж байгаа. Энэ бол одоо бидний бас 20 жилийн өмнө та бүхний эхлүүлж исэн үйл хэрэг өнөөдөр хийж байна. Цаашдаад бол одоо эртний шилжүүлэх мессаслын эмчилгээ бол улам хөгжнөө. Улам байна. Ялангуяа энэ цогцсноос эртэн авч суулгах асуудал бол илүү их түгээмэл хийгдэх ёстой юм байна. Эртний шилжүүлэх мессаслыг зөвхөн Монголын мессчд зөвхөн нэгдүгээр эмнэлэг дээр ч биш ер нь. Орон нутагт одоо томоохон төвүүд байж байна. Энд ч одоо хийх боломжтой болох юм. Бусад томоохон эмнэлэг жишээлбэл хүүхдийн бөөр шилжүүлэн суулгах хагалгаа л гэж байна. Хүүхдэд одоо мессасл хийх асуудал бол одоо хүүхдийн больнист их насны төвд бол хийх ёстой. Би доктор доктортай бас ярьж л байсан. Танайх нэвтрэх болжээ гэд. Тэгээ бидний үндэсний багийн эмч нарын бидний зорилго бол энэ эмчилгээний аргыг бүр төгс нарийн болох. Тухайлбал одоо нэг шин зүйл бол цусны бүлэг таараагүй тохиолдолд өөр тохиолдолд цагаан цогцын эсрэг төгчөд таарсан байхад цусны бүлэг нь өөр байхад одоо хийхгүй ч байгаа шүү дээ. Цусны бүлэгтээ өөр байгаа тохиолдолд хийдэг болох чинь. Дэлхийн нийтээр бол хийдэг болсон. Энэ лүү бас явах хэрэгтэй. Тэр нь бол дараагийн эмчилгээгээр зориулж байна уу тий? Хэдий чиний одоо олон эмчнэр хийж явал Монголын ард түмэнд илүү их тустай. Нэг талаас ганцхан газар хийдэг бол бас нэг талаас мэрэгжлийн эмчнэрийн дунд бол дискас одоо шүүмжлэл хяналт тийм бол бас байдаггүй. Хэцүү байдаг. Юу хийж байгаа ганц бусд нь мэдэхгүй анхаардаг юм чинь зөв ч хийсэн юм уу, буруу ч хийсэн юм уу, ямар байгаа юм гэж чинь яахгүй шүү дээ. Жишээлх юм бол одоо зүрхний хагалгаа хийдэг газар хэд байлаа гэхэд нэг нэгэндээ шүүмж өгч жишээ тийм ээ. Эртний шилжүүлэх сул хагалгаа хийгээд юм байх ёстой. Тий? Тэгэхээр улам илүү эцсийн дүн амжилт нь үр дүн хэнд хэрэгтэй байна. Ард түмэнд хэрэгтэй байхгүй юу? Ганцхан газар очиод гуугаад төгөөд яадаг. Тэгэл боллоо бол одоо болохгүй болохтой зэрэг нь хөөрхөд ховзиамны юм байж гээд гунаа явж иж болохгүй л байхгүй юу? Манай Монгол Улсын үндсэн хуулинд биш шүү дээ. Иргэн хүн эмчээ эмнэлгээ сонгох эрхтэй гэдэг. Гэтэл биднес сонголт байхгүй байгаа юм байхгүй. Гэхдээ эхний шатанд арга байхгүй нэг газар төвлөрч нэг газар их уурхайн болж суурийн нэг сайн тавьж байгаа. Тийм учраас би нэгдүгээр эмнэлэг одоо үндэсний багийнхаа эмчнэр одоо залуучуудтай боллоо. Одоо тэгээд эртний шилжүүлэх төв гэж байгуулсан. Энэ төвнүүд бол ганцхан тань монополж хийх биш. Энд бол сургалтын центр байх хэрэгтэй. Тэгээд одоо Ховд аймагт ч юм уу, Доронтод ч юм уу, Эрдэнэт ч юм уу энд курсыг явсан эмчнэр шууд очиод өнөө маргаас зүрх солиод бөөр солихгүй маа гэхэд бөөр солих өвчтнийг тийш сонгож чаддаг. Хамгийн гол нь одоо эрхтэн шилжүүлэн суулгахад яг подходящий тохироо нөсөн үе байх хэрэгтэй. Хүндрүүлсэн хойно солино гэж гүгээд үр дүн муутай шүү дээ. Дараа нь сольсны дараагаар орон нутгатаа очиод амьдрахад эмчилгээ хийгээд тэндээ зөвлөгөөгөө авахд мэрэгжлийн хүн байх нь зүйтэй биз дээ. Энээс хэсүүлээд бол одоо юу гэх юм энэ одоо түгээмэл болох ёстой юм аа гэж би боддог. Одоо Ахмад эмчээр бидний гол үүрэг энд л байна. Тий одоо залуучуудаа сургах, залуучуудаа одоо улам ахиулах. 20 жил 30 жилийн өмнө энэ салбар ямар байсан өнөөдөр бол өдөр шинэ хоёр шиг болж шít. Тэгвэл өшөө 20 жилийн дараа энэ салбар ямар болох вэ? Одоо бид юу бодож байгаа нэг үед бөөр шилжүүлэн суулгах хагалгааг одоо огтлоод энүүгээр нь одоо зүслэг хийгээд бөөрийн доонороос аваад мөн зүслэг хийгээд хагалж огтлж жагаад дотор нь ингэ суулгадаг бол одоо дурангийн мэсэл Монгол улсад их хөгжсөн түгээмсэн. Дурангаар бөөрийг аваад дурангаар суулгах хагалгаа эхлүүлэхээр одоо бодож зохион байгуулж байгаа. За маш их баярлалаа. Та сайн нэвтрүүлгийг бас өмнө нь таарж үзчихсэн бол нэвтрүүлэг гол зочиндоо одоо зориулж бас зочин урьдаг юм онцлогтой. Тэгээ түрүүний дэлгэцэнд хоёлаа ах トゥ хоёр дүү нахта өрөөсөн бөөрөө
одоо бэлэглэж тийм үү одоо ахыхаа амь насыг аварч ахыхаа гэр бүлийг элэг бүтэн сайхан амьдруулахын боломжийг олгосон маш амжилттай хагалгааны тухай баримтат кино үзүүллээ. Яг энэ мөчөд нэвтрүүлэгтээ бас эрхэм хүндтэй зочид урьсан. Хоёулаа зочид хүлээн аваад яриагаа үргэлжлүүлээд аварж ирэхэд нь мэдээж шууд таних баха. За сайн нэвтрүүлгийн урилгаар эрхэм хүндтэй зочид хүрэлцэн ирсэн. Ихэр эгчдүү хоёр оюун цэцэг, оюун бэлэг нар хүрэлцэн ирлээ. За сайн урилгын маань хүлээн авч хүрэлцэн ирсэн. Маш их баярлалаа. За бүгдээрээ энд судал тавиад яриагаа үргэлжлүүлье. За сайхан учрал. Сайхан. Хамт нэвтрүүлэгт орно гэдэг сайхан учрал шүү лээ. За манай энэ яваад явж байгаа шүү дээ. Бөөрөө үүдээ амь аврахын тулд бөөрөө өгчгөөд тэгээд аваад явж байгаа. Жамбалжав эмчээ. Номоо тавья. Би үзээгүй ном байна. За. Үзэгч та бүхэн UBS телевиз дээр сайн нэвтрүүлгийг хүлээн авч үзэж байна. За өнөөдөр нэвтрүүлгийн маань зочин Монгол Улсын Гавьяат Эмч, анагаах ухааны доктор профессор Л.ЖАМБАЛЖАВ. За дөнгөж сая бит хоёрын нэвтрүүлгийн дундуур бас эрхэм хүндтэй зочид хүрэлцэн ирлээ. За түрүү эмчийн маань ярианд яа харахгүй дурддагдсан. Маш амжилттай болсон хагалгаа гэд хоёр ихэр эгчдүүгийн хагалгааг дурдсан. Миний хувьд маш их баярлсан л да. Өнөөдөр нэвтрүүлэгтээ зочиндоо зориулж урьсан зочид маань үнэхээр нүдэ олжээ гэж миний хувьд бол маш их баярлцуулаа. Оюун цэцэг, оюун бэлэг хоёр маань өнөөдөр сайн нэвтрүүлгийн урилгаар хүрэлцэн ирлээ. За одоогоос 12 жилийн өмнө буюу 2006 оны 3 дугаар сард амжилттайсан хагалгаа буюу ихэр нь ихэртэй өрөөсөн бөөрөө бэлгэлсэн амжилттай болсон хагалгаа өнөөдөр үр дүн юм сайхан сууж байна. 2006 онд ер нь яг нөхцөл байдал ер нь ямар байсан юм бэ? Одоо яг энэ хагалгаанд орох үйл явц ер нь яаж тохиосон түүхийг бас таныг хуваалцаасаа гэж бодож байна. Эмч бол ер нь эмчилгээнийхээ тухайд яриад байгаа байхгүй юу? Тий. Одоо хувь тохиолыг ярих юм бол бадаг сонин учрал л да. Одоо эдний яг төрсөн хоёр дүүнд бас оюун цэцэг оюун бэлэг хоёр гэдэг нь шүү дээ. Сонин байна. Харин тий. Яг төрсөн хоёр дүүн. Яг эгчтэй хоёр ахгүй тэр оюун цэцэг оюун бэлэг. Тэгээд тэр оюун цэцэг оюун бэлэг бид нар чинь багаасаа 1-ээс 8 дахь хүртэл хамт явцсан. Нэг ангийн. Нэг ангийнхан тий. Тэгээд бид нар баг байхад манай ах эмчээл гэж ярьдаг байсан. Тэгээд тэр үед чи одоо аппарат диализын аппарат гэдэг юм чи ерөөсө хоёрхан байдаг. Тэгээд хоёрхан байж байгаад хүмүүсээ оочрлож их авдаг байлаа. Тэгээд бид нар чи орох гэж бас их зовсон л доо. Тэгээд орох гэж бас их айгүйх яваал тэгэл ерөөсө орж чаддаггүй байлаа. Тэр үед бол бидэрт бол бас их турс олсон хүн бол бямташ эмчин байгаа юм бас. Бидээс бас диализын аппаратанд оруулж өгөөд. Тэгээд тийм уучраад гарч ирэл бид нар бөөн баяр болоод. Тэгэл би тэр чинь нэг л тэр үед чинь ингээд эмч манай энэ доктор Л.ЖАМБАЛЖАВ эмч маань битэрийг за оюун бэлгийн биеийг оюун цэцгээс асар сайн байлгана шүү. Тэгж байгаа бид хагалгаанд орно тий. Хагалгаанд орох бидний юм юу яаж байгаа шүү. Зохион байгуулж шүү гэл. Тэгээд манай эд чинь өөрхөн амт итгэхгүй. Нэг анх өөрхөн амт тий. Боломжгүй юу ярьж байгаа юм чинь юу гэж байгаа нэг амьд байгаа хүний бөөрийг аваа тэгээд нэгэнд нь тавиад юу гэж байгаа тийм гэж та боломж байхгүй. Би баг нэгтэйгээ үлдээ ухааны юм ярьжсэн гэж. Одоо тэгэхээс яах вэ? Тэгэхээр би нөгөө хэдтэй нууцж байгаа юм чи яах юм? Гэрүүлдээ юу? Юу гэрүүлдээ ерөөсө тэгээд надад Л.ЖАМБАЛЖАВ эмч маань намайг тэр үед ч одоо асар их аягүй тийм сэтгэлийн одоо айгүйх тийм одоо нэг хүн маань одоо ингээ байхгүй болно гэж бодохоос тий нэг хөвлөд эхэлж бооччоод тэгээд нэг нь байхгүй болно гэж бодохоос ингээл ханхуу нөмрөө тавьчихж байгаа юм шиг санагдчихсэн үе юм чинь болохоор тий. Тэгээд тэр үед надад яг хагалгаанд орох өмнө их гоё үг хэлжсэн юм бол да. Би одоо тэр үгээ одоо Л.ЖАМБАЛЖАВ эмч хэлээгүй л явж исэн бахал да. Тий. Гэртээ очиод хаан ижилтэй хэлэхгүй ах トゥ нартаа хэлэхгүй нөгөө мэ ээжтэй ч чимээгүй болчихж байгаа юм чи яах юм тэг чимээгүй байж байгаа. За яах вэ? Одоо бурхан би намайг буруу хэрэг хийгээгүй даваал явах зөв хэрэг хийсэн бол гараад ирэх байх гэж ухааны нийлэн бодож байгаа юм чинь. Тэгэл яах вэ? Нүдэнд ингээл аав ээж ингээ бүх усуд ингээ харагдаад яг хагалгаанд орох өмнө тэгээ хагалгаа амжилттай болоод нүдэн айнаал ингээл нэг сэрсэн. Тэгсэн чи айгүй хөөрхөн эмчнэр чи ингээл битэрийг ингээд хоёр ор ингээд өөдөөс нь харуулцаа айгүй хөөрхөн. Эхлээл ингээд аяархан нүдэн нэгээл за би ямар ч хийсэн ингээд нүдэн нээж чадахгүй байгаа юм л энэ чинь нэг за нөгөөх маань яасан болдоо гэж доктор ингээд бас тэрхүү үед чинь бас хамгийн дөрөнд л орж ирэх яах вэ тий. Тэгэл нэг юм толгоогоо ингээд төгсөн чинь толгоо над руу төгч чинь. Тэгэл за ямар ч хийсэн хагалгаа амжилттай болж игээл тэр үед тэгэлгүй яах вэ? сайхан санагдчихэж байна шүү дээ тий. Алтан гантай энэ ч нэрийн уянгаар тэгэл ямар ч хийсэн дандаа л хитэн бацж байгаа юм чи. Тэдээ яаж хэл хөргсөн тэр их бай. Ээж амжилттай тэр ч одоо бүгд гадаа шүү дээ.
За. Таны дэлгүүр хөөхөдөрөөс ингээл манай охин бүр томоо гэцтэй өстэй нэг өнөө маргааш хөтөлж байгаа. Бүгд ингээл өстэй нэр шалан дээр залиураа суудсан гэж байгаа шүү дээ. Тэгэл ээж маань хөрх амтай. Ээж нь юу гэж хэлж байгаа? Орж ирээл хөрх амтай. Үнсэл хөрх амтан тий. Гэхдээ сүүлд нь бод ээж бас ярьжсэн юм хөрх амтай. Гэхдээ ийм хорвоод бас шинжлэх ухаан хөгжөөд ийм сайхан бас болдог үе бас байдаг юм байна та хүмүүн гэж хөрх амт тий. Ээж нь анх итгэхгүй өсөө одоо тэгэл одоо яах вэ? Одоо хувь заяа юм байгаад хоёр ихний охины нэг маань одоо ингээ яах вэ? Ийм хүнд өвчин туслаа гэж ингээл яаж идэг. Тэгээд би хувьтай гэж ярьдаг шүү дээ монголчууд тий. Тэгээд тэр үед чинь би бас бодож исэн юм чи одоо өөрөө одоо тэгээд ихрээг яачаад одоо тэгээд яаж ч би хорвоод явах вэ? Тэгээд сайхан явна гэж байхгүй байлгүй. Энэ сайхан эмч нарын энэ алтан гартай эмч нар ийм сайхан одоо надад санал одоо ингэж хагалгаанд орё гэдэг санал дэвшүүлж яах чинь би хүлээж авахгүй нэгээс тэр бол байж боломгүй асуудал. Жамбалжуу эмч маань доктор маань одоо ингээд хоёр ихэргээд оюун цэцэг оюун бидэг гэж одоо хоёр сайхан дүү заяатсан байна тий. Тийм учраас бид нэг ангид сурдаг. Тий нэг бүгдээ нэг ангид байцгаасан. Тэгэхээр хүний хувь тавилан гэдэг чинь тий. Ерөөс бурхны заяаг цаанаас ингээд биднийг учруулсан юм болоо да гэж бодоод хоёр ихэр дүүгээ мэдээж яаж ч ятсан тий. Хоёр өөрийнхөө хоёр ихэр бас ялгаа авахгүй шүү. Хоёр ихэр бид тэр тэн дээр 8 дахь ангид 4 ихэр гэж ярьдаг байсан юм чи бид нар чи. Тийм учраас аюул сайхан тий. Цүнхээ өрчөөчгээд 4 тагтас юм л гүйдэг байсан шүү. Тэр тэгээд явж исэн юм чинь тэгээд за жамбалжав юм ч бас энэ дурсамжийг ярихаар тэр үе бол нүднээ нь харагдж байгаа. Та бас яг тэр үеийг дурсаач бас их том зориг байна. Ээж аав нь гэр бүл нь эсэргүүцэж байгаа тийм тохиолдолд одоо маш том эрсдэлтэй шийдвэр гаргаж энэ алхмыг бас та дурсаач энэ алхмыг. Нэг мэслэмч нэг хуулийн зөвлөг хуульч гээд 2 3 хүний бүрэлдэхүүнтэй ороо гэрт байж гараа гээд. Тэгээд бүгдээрээ гэр бүлээрээ цугалтсан ээж энэ орсон чинь тэр орон дээр сууж ирсэн. Их ууртай байсан л та. Тэгээ орсон чинь. За чи яагаад байгаа? Миний энэ 2 хүүхэд нэг нь ч яг одоо бурхны юугаар явах гэж байгаа юм байж. Хоёулангийн вэ болмаар нэг нь байж гэлээ. Нэгтэйг үлдээ яа гэж. Тэгээ суугаад ярьсан. Яриад учир нь ийм байдалтай байна гэж ярьсан. Тэс эдний нөхөр тэнд сууж ирсэн хэлсэн. Баталгаа гаргаж өгөх юм байгаа үстэй гэсэн. Баталгаа. Хүн одоо бөөр өгсөн хүний ч тэр одоо тэр хүн өөрийгөө бодож байгаа шүү дээ. Хүний амьдрал ханиа үр хүүхэд нь байж гэн охин тоонч нэг эцэстэй байж гэн ийм байгаа үе чинь би баталгаа гаргаж чадахгүй гэсэн. Ийм ямар машин техник биш би одоо яах юм. Ихтэй эмч хүн бол эрүүл үддэх эрүүл байхын төлөө ганцхан чин хүслээр л явж байгаа. Тэгээс баталгаа гаргаж өгч чадахгүй л гэсэн. Эд ч бас тодорхой хэмжээний боловсралтай бас эмнэлгийн боловсрал, эрүүл мэндийн боловсрал мэдж байгаа эмч нартаа итгэл бас байхсан байгаа. За ер нь бид нар шийдэж байна. Яг хийлгийа. Хийлгэнэ гэсэн. Тэгэж гисэн за тэгэл одоо мэддгүй дамын хүүгээл хамгийн сүүлд тахта намайг үнсээл. Хараан гадна халан гаднаа хайрын дотор. Хайрын дотноо гэдэг шиг үнэхээр одоо сайхан сэтгэлээр хандаж их гүнзгий бас яасан. Бидэнд зориг өгсөн урам өгсөн. Хэдийгээр одоо би нэг дургу байгаа хүмүүс байдаг ятгаж байгаа л хаалгаа хийцсэн юм шиг бас ойлгохтой байж болохгүй. Хичнээн чи ийм хариуцлага чи үрлээ шүү. Мөн үү? Заавал одоо хүүхд амьдрахын төлөө эмч хүн тэмцэх ёстой. Тэ гэдгийг надад одоо урам зориг өгсөн байхгүй юу? Түүнээс хойш би ерөөсөн энэ миний бодсон зүтсэн зөв юм байна. Энэ эрхтний шилжүүлэхдээ дундаа бөөр суулгах асуудал ерөөсөө Монголд ягтаагүй зориг шуулаад тест тэгээд цааш юмнууд явсан юм байна. Дэлхийн үршигээ үвэлэх ээжин сэтгэлээ дуулахтан хүртэлээ догдолох зүрхий чагнаж суудаа энерги гараад исэн зайл уйлаад ээж нь үнсчихсэн үр хэмтэй. Тэгэл одоо тэр бол хамгийн сайхан. Түүнээс хойш бол одоо бид байнгын холбоотой. Цагаан сараар манай хоёр шийд зоологдсон шүү дээ. Ээж нь ч одоо баясаа зоологоно бүгд холбоотой. Ээж нь өөрийнхөө гараар унсан тийм гоё уулзтай Монгол утанд одоо хийж гисэн байдаг. Одоо надад гэртээ байна. Шинээр одоо ингээд манай хоёр бол ирнэ. Манай гэрийнхэнд бол алдартай. Чиний хоёр ихэр таны хоёр ихэр хүүхдэд хоёр ихэр л гэдэг. Ихрүүд ер нь яг донороо шууд тарах уу те? Ер нь яадаг? Ер нь ихрүүд илүү сайн тохиролгүй яах вэ?
Хагалгаа бол маш сайн болсон. Одоо 12 жилийн турш бөөр нь бол одоо сайн ажиллаж байгаа. Тэгэхээр ихрүүд ижил төстэй нь хэдий ч ижил төстэй байна. Тэд чинь сайн үр дүнтэй байхгүй. Тэд чинь өөрөмсөж байгаа юм тийм. За маш их баярлалаа. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч хамтдаа хүрэлцээртэй боён бэлгэгч маань ч гэсэн бас цаг гарган зорж ирсэнд маш их баярлалаа. Энэ бол эмчтэй үргэлжил уулзах болгондоо баярлалаа талархлаа хэлдэг бах, үргэлжил дотор нь бодогдож явдаг бах. Ингэж нэвтрүүлэг тамд цугаа хэлнэ гэдэг бол маш сайхан. Тэгээд та хоёртаа маш их баярлалаа. Эрүүл энхийг хүсье, урт удаан наслахыг хүсэн өрөөё. За таны нэвтрүүлэг зориулж таны бас амьдралынх нь танд талархаж явдаг энэ сайхан хоёр зочныг урьлаа. Танд бол мэдээж бас сайхан санагдсан гэдэгт итгэж байна. Ер нь би боддгийн аливаа юм их зөв зүйтэй зөв замаар явбал аяндаа юмнууд нь бүтэмжтэй байдаг юм шиг. Энэ хоёр хувь хүмүүсийн хувьд анхны хагалгаа, анхны амжилттай хагалгаа дуулсан боловч Монголын анх ухаанд бусад манай одоо хагалгаа хийсэн дараагийн хүмүүсүүдэд бас асар их тусуулж байгаа асуудал байхгүй юу? Тэр утгаараа. Юм их сони юм л да. Одоогоос 2-7 хоногийн өмнө яг таны энэ судал дээр хоёр бөөр нь ажиллагаагүй болцсон. Тэгээд одоо бөөр шилжүүлэн суулгах хагалгаа хүлээж байгаа. Тэгээд аялагч нэг маш их зүйлийг мөрөөдөж хүсэж тэмүүлж байгаа. Тэгээ Монголын нийгэмд бол бас өөрийнхөө үйл хэрэгээр их зөв үлгэр дуурайл үзүүлж байгаа. Зол хоёр гээд аялагч амаа гэж залуу энэ цуугаад бас ярилцчихсан. Тэгээд тэр залуу маань эх орондоо яг энэ хагалгаагаа хийлгэх гэсэн өөрөө зорилготой байгаа. Гэхдээ тэр болтлоо яг ийм өвчнөр шаналж зовж байгаа хүмүүсийн дуу хоолойг бас тодорхой хэмжээнд нийгэмд хүргэх, тэгээд бас шийдэх асуудлууд юу байгаа гэдэг дээр өөрийнхөө дуу хоолойг хүргэжээж өөрөө бас энэ хагалгаанд орно гэсэн их том зорилго тавьсан байгаа. Тэгээд би ярилцлагынхаа төгсгөл хэдий залуу хүн том зорилготой байж болох ч гэсэн эрүүл мэндийн асуудалд бол их хариуцлагатай хандах ёстой шүү гэж хэлсэн. Тэгээд магадгүй тэр залуугийн одоо тэр хагалгааг амжилттай хийх баг бол танаа хамт олон баха. Тэгээд тийм сайхан мэдээг бол туутахгүй сонсно гэдэгт итгэж байна. Тэгээ 2-7 хоногийн дараа тантай би ингээд ярилцаа сууж байна. Манай баг гишүүд энэ эмчилгээнд хамрагдаж эмчилгээнд орцож байгаа орцогчд эмч нарын бол өргөн томорсон. Тэгээд мэдээж айгүй бол одоо манай багийн эмчнэрд үзүүлж яваа бах, анхан шатны одоо шинжилгээнүүдээ хийлгэж байгаа бах. Яг хагалгаанд орох, эмчилгээнд сонголт хийх, хагалгаанд оруулах уу, болох уу, хэзээ хийх үү, яах уу, тохироо ямар байна гэд бүх шинжилгээний бүрдсэний дараагаар манай багийн хурлаар ордгийг. Тэн дээр манай багийн гишүүд бүгдээрээ байна. Тэгээд бүх шинжилгээнүүдийн үзээд харьцуулаад эмчилгээ хийхин өмнө эцсийн үр дүн ямар байх гэдгийг бараг тогтоож боломжтой болно шүү дээ одоо. Тэгээд хагалгаанд орно. Бидэнтэй бол орхол юм байна, ууцах юм байна. Манай багийнхан бол мэдээ тусламж зөвхөд бэлэн байгаа. Би нэг гишүүний хувьд, нэг зөвлөх хэмжээний хувьд бол үр дүнтэй болно, амжилттай байна. Урт настай болох болно гэж одоо тэднийхээ өмнөөс, багийнхаа өмнөөс би хэлэх байна. Ер нь эмч хүний зорилго бол ер нь ядарсан, зүдэрсэн, өвдсөн, зовсон эмчнэрдээ туслах. Энэ л гол зорилго шүү дээ. Хэн байх нь хамаа байхгүй тэр. Ядуу байна уу, баян байна уу, эрх мэдэлтэн байна уу? Тийм ч учраас дэлхийн нийтийн одоо энэрэнгүй ёсонд бол эмч хүн дайсныхаа тал гэж байгаа, байлдаж байгаа талынхаа хүнийг ч гэсэн эмчилж, эмнэлгийн тусламж үзүүлэх ёстой. Хэрвээ улаан цай эмчилгээ тусламж үзүүлэхгүй бол тэр хүн шийтгүүлнэ. Тийм л одоо тангарахтай байдаг шүү дээ, өргөсөн тангарахтай. Тэгээ би нэг жишээ хэлгээд намайг зарим нь улс төртэй холбоодч байдгийг. За би яг асуух гэдэг байна. Би ихлэ асуучих уу. За тийм. Би Мистаслын эмч бөөрний яг төрөлцсөн Мистаслын эмч тэгээ ангаах ухааны доктор гэдэг энэ Жамбалжав гэдэг хүнийг яг одоо зүс царайны хувьд их тод таньдаг болсон үе бол яа харахгүй бол улс төртэй холбох гэдэг юм л да. Тэгээ олон үзэгчид бол бас тийм бах. Энэ нь бол одоо яа харахгүй одоо Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч намрын инх баярын одоо улс төрийн тэмцэл тэ өсвөлэн зарласан тэр үйл явцын үед бол та тэр хүний биеийн байдлын тухай одоо хүний эрхийн тухай гэдэргээд маш олон удаагийн хэвлэл мэдээллийн ярилцлагууд хэвлэлийн баг хурал гэх юм дуу хоолой хүргэжсэн л та. Тэр бол мэдээж таны ярьж байгаа зүйл бол өвчтнийхөө тухай
ярьж байгаа байр суурь байсан. Гэхдээ олон нийт бол бас улс төрийн өнцгөөс харах хандлага байсан л та тий. Би эмч хүний хувьд хэн байх нь хамаа байхгүй ядарсан өвдсөн юм тусламж үзүүлэх ёстой. Тийм учраас тухайн үед бол Монгол Улсын 3 дахь ерөнхийлөгч намрын инх 2 гэдэг хүн бол тэр ямар хэрэг хийгээд байсан надаа ерөөсөн тэр бидний мэдэх асуудал, шийдэх асуудал биш. Тухайн хүний эрүүл мэнд одоо аюул учирж байгаа өвдсөн энэ бол эмч хүний сэтгэлийг зовоосон асуудал. Энд бол дэлхий дээр бол нийтээрээ бол ийм үзэсгэлэг аюултай амьнасанд аюултай үзэсгэлэг гэж үздэг. Ийм байдалд ороод ийм байдал моцсоход эмч хүний хувьд бол тэр хүнийг амьд үлдээх тэрний тулд бол бид тэмцэх ёстой. Тийм учраас би олон удаа хэвлэлийн баг хурлуудыг хэлж ийсэн. Тэн дээр одоо төр засгийн удирдлагуудад урайлж болохоо байлаа, өхлөө амьнасанд аюул учрлаа. Миний чадах юм юу байна гэвэл одоо төр засгаас урайлж цулж өгөөч, нөхцөл бодлыг хангаж өгөөч гэж ингэж л би хэлж ийсэн. Нөгөө талаараа хэдийгээр эмнэлгийн нөхцөлд эмчилгээ явуулж байгаа гэдэг бол шоронгийн нөхцөлд сэтгэл зүйн хувьд ч гэсэн бүх юм яахгүй шүү дээ. Та бүхэн мэднэ үстэй бид нар нэг хүний сэтгэл дотор хачин байхад хоолоогоор хоол авахгүй байна гэдэг чинь. Нэг хоолоогоор нь хоол авах сэтгэл юм байхад эдсэн уусан хоол тэр хүнд гिचнэн одоо яагаад их өсгөн зарцал маа гэд бууз хуушаар авчиж өгöd ихэд юм болохгүй шүү дээ. Тийм учраас тэр хүнд бүх талаас нь ийм байдлаа. Тийм учраас би тэр хүний эрүүл мэндийн төлөө үнэхээр тэмцсэн. Энд бол миний нэр төр одоо төвний эсрэг байгаа сөрөг хүчин бусад янз бүрийн юмнууд бол таатай байгаагүй байх л да. Гэхдээ би эмч хүний хувьд бол өөрийнхөө нэр төр, алдар гавьяа, өөрийнхөө карьер ямар нэг юм төрөх ч юм уу, ийм юмыг бол би ерөөсө бодоогүй. Тэрнийг бол хайсан. Өнөөгийн нөхцөлд бол ийм үзэсгэлэн тэр болгон урд нь байгаагүй. Тэр хүнд гарч байгаа өөрчлөлтийг шинжилж аппарат хэрэгсэл байхгүй. Ийм нөхцөлд бол бид байгаа нөхцөл хэмжээгээр лабораторийн шинжилгээгээр онц тавихад өвчтний биеийн байдлыг гүнзгийч гацаагүй байдалд үхлээр төгсгөл юм байсан шүү дээ. Тэгээ мэдээж тэр орчинд бол яг намайг тэгж явахад бол дэмжиж байгаа усуудч байсан, зоригтой очиод хэлэх хүнч цөөхөл байсан. Хажууд бас өөрийнхөө бас дарамт шахалтаас ч зовхгүйгээр иржсэн бол халдварт судлалын эмч, халдвартын эмч, тунсаг эмч, мөн цэргийн эмнэлгийн хурандаа мэдрэлийн эмч, нямсран, минжүүрийн нямсран эмч, бас одоо залуу эмч нар байна. Хэдийгээр эмч нар бол миний хажууд тань болоод хэвлийн баг хурлыг сууж л байсан ер нь тий. Тэр уриалга гаргаж хандаж энэ хүнийг одоо энэ улс төрийн тэмцлээ зогсооход нь одоо нөлөө үзүүлээч гэсэн уриалга гаргаж ийн л та. Тэр нь таныг тийм улс төрийн унгайсаар харагдуулаадсан бол та яг өвчтөнтэйгөө сэтгэл заслын уулзалт хийж ирсэн үү? Тэгэлгүй яах вэ? Би 2 дугаар эмнэлэгд байхад тэр шоронд байхад өөрөө тэр өсөглөг шоронд одоо энэ урдлын богдуулын яамны ямд байхад очижсэн. Хүн болгон иргсэн хүмүүсд за сэтгэлийн хатаатай байна шүү төвчин шүү л гэж ярьдаг үст. Тэр утгаараа би ном аваач гэдэг байсан. 2 дугаар эмнэлэгд очиод тусгайд нь би яг хөө тэр шоронгийн нөхцөл төр чи хууль журмын дагуу нөх журмаар явж байгаа хаалтахад тэнд байхад нь би зөвшөөрлөөд иргэдэг хоёулаа уулзаад бас л би сэтгэлийн хаттай байх, эрүүл сарвал байх, биенд нь одоо гарчлт өөрчлөлт ямар байна уу энэ талаар л ингэж байсан. Тэрнээс би халбагдаж эмийн нам руу хийж өгөөгүй. Тийм ч боломж байхгүй. Тэгээд эмчнэрийн зөвлөгөөн хийх талаараа эмчнэрийн анх хэлж ийсэн. Тэр үж хэцүү шүү дээ. Янз бүрийн улс төрийн нөхцөлд ороочлогдчихгүй, хил аманд орчихгүй гэдэг эмчнэр ч гэсэн очногч та бид бол тангараг өрөөсөн эмчнэр өвчтнийхээ амнасны төлөө зогсож байгаа улс. Та очиод үзээд гэж ганцаарчсан байдлаар эмчнэраач би гуйж хүсэж ийсэн. Гэхдээ би эрүүл мэндийн төлөө тэмцсэн гэж ойлгодог. Тэгээ маш их баярлалаа. Тантай ярилцах таатай байлаа. Ингээ яриад ивэл маш олон салбар байна. Тэгээ та цаг зав гарган нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авсан танд баярлалаа. Тэгээ сайн нэвтрүүлэг маань өөрийн нэрийн бэлэгтэй сайн нэртэй үзэг тэмдэглэлийн дэвтэр. Мэдээж эмч хүнд за тодорхой хэмжээнд маш олон зүйлийг бодож төлөвлөж яваа хүнд бол энэ чухал бэлэг гэж найдаж байна. Одоо энэ дэвтэр дээр энэ үзгээр үн цэнтэй зүйл бичсэн ирсэ гэж хүсэж байна. За баярлалаа. Бидний яриа зөвхөн бидний хооронд явсан яриа биш. Ярианы гол нь Жамбалжав өөрийгөө нэг байдлаар рекламцсан биш. Миний багийн хөдөлмөр Монгол улсад эд эртэн шилжүүлэх анагаах ухаан цаашд хөгжихийн өчөөхөн ч гэсэн бас хоёр нөр болоосаа гэсэн. Тэр яа харахгүй мэдэж байна. Ярьцлагын туршилт тавал маш олон хүнийг нэр дүрдэж. Тэгэхээр энэ бол мэдээж
би гэсэн биш баг хамт олонныхоо өнөөдөр хүртэл эрүүл мэндийн салбарт хийсэн ажлыг бол үзэгчд хүргэлээ гэж ойлгож байна. Танд ажлын амжилт хүсье. Баярлалаа. Та нартай амжилт хүсье. За. Баярлалаа. Үзэгчтэй UBS телевиз дээр сайн нэвтрүүлгийн бям гарагийн дугаар өгөр өндөрлөж байна. Өнөөдөр нэвтрүүлгийн маань эрхэм хүндтэй зочин Монгол Улсын Гавьяат Эмч, анагаах ухааны доктор профессор Л.ЖАМБАЛЖАВ. Тэгээ бидний ярьслаа үзэгч та бүхэндээ сонсууштай амьдралын их сайхан үн цэнтэй зүйлийг мэдрүүлсэн гэдэгт итгэж байна. Эх 7 хоног шинэ зочинтой эргээд уулзъя. Баяртай. За баярлалаа. Баярлалаа.